За за, бид нар Counter Strike тоглоомд байгаа, нийтдээ 26 төрлийн капсул байгаа. Тэдний бүгдийг энгээс нь 100 100 задлаа явж байгаа. Бид нар одоо Feral Predators capsule гэдэг капсулыг задлах чинь. Тэгээ чи баахан нэг могой зогооны л матар затар нэг юм хэвлээр явагчдын л капсул юм шиг байна. Үнийн хувьд болонгууд Steam дээр 1 доллар 9 цент хийж байгаа капсул юм байна. Тэгээд дотор нь юугаар танилцъя. Key Drop нь Counter Strike дотор байдаг case нүүдтэй адил case нээдэг loot box item. Та бүхэн үнэгүй case ээс эхлээд асар үнэтэй ч case нээх боломжтой байгаа. Өөрийн утасны skin ийг upgrader аар сайжруулах болон skin changer-ээр дуртай skin ээрээ солиод авах боломж бий. Хэрвээ хүсвэл бусад хэрэглэгчдээс хамгийн өндөр эсвэл хамгийн бага дүнтэй ялах байдлаар эсвэл бүр багаараа case battle хийж азаа үзээрэй. Та бүхэн CDS гэсэн promo code ыг ашиглаж 10% бонус, 50 цент үнэгүй авахаас гадна 2 доллар эсвэл бүр 10 долларын депозит хийх юм бол миний оруулсан бүх giveaway-д оролцох боломжтой байгаа. Харж байгаачлан ер нь бол 7500 долларын giveaway зарласан байгаа шүү. Fire Swap. Таны skin үүд нэг л хуучин санагдаж байна. Унагаас нь эсвэл зүгээр л уужсан skin ээ солих арга олохгүй бол Fire Swap-тай танилцаа. Солимоор байгаа skin үүдээ сонгоод авмаар байгаа skin үүдээ шууд ав. CDS promo code ашиглаад 35% бонусыг авах боломжтой. Эсвэл олон улсын карт, крипто ашиглаад шууд худалдаад авчихсан болох юм байл шүү. За, харахад бол энэ ч нөгөө баахан craft хийдэг капсул шүү дээ. Нөгөө scratch хийнгүүтээ яс нь үлддэг юм биз дээ. За, үнийг нь харах юм бол хамгийн үнэтэй нь болонгуут 1.129. За, тэгээ хоёр foil нь үнэтэй. Тэгээд хэдэн хоолоонууд нь үнэтэй. Энэ мөн үү? Нөгөө яс нь үлддэг капсул sticker үүд бараг мөн байх аа. Энэ нэлээн craft хийдэг болохоор дажгүй profit тэй байж магадгүй байх аа. Гэнзэлч. First Blood. Scavenger. Йоо, саяын тэр юуг харсан чинь нөгөө Minecraft-ын Minecraft дээр тоглож байгаа тийм нүд рүү харангуут алдаг нэг балиар OP амьтан байсан да. Яг тэр шааж штэ. Нүдээрээ ховсддог. Disgusting animal юу билээ нэр нь. Би бүр тэрнээс тийшсэн. Ман ингээ бүр луугийн armor мармор өмссөн явж ирсэн аа. Зүгээр л нэг random тэ наранд амьдардаг тэ зүгээр нэг шувуун түхээс шагаад. Медуса биш ээ, бүр яг үнэ Медусагаас OP шид байсан тэр. За, 55% money back over under bet нээгдсэн байна. Cockatrice, yes. Come on, give me holo, brother, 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 brother. А, foil нь илүү үнэтэй лөө. Foil, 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 foil. Энэ ихтэй үнэхээр царай муутай капсулнууд үгээ sticker үүд нөө. Би энийг одоо яах гэж зууг задаж мөнгөөр. Oh, okay, I got holo. How much is that? За, ямар holo юм наач юу? За, ер нь holo нууд 1.5 орчим долларын үнэтэй юм байна. А, зарим нь бүр капсулдаа хүрэхгүй, капсулынхаа үнэ хүрэхгүй юм биш. Baited holo. Baited, how much is that? 79 цент. Bite me. Гэтэ хамгийн үнэтэй хэд байлаа? 2.9. Cluck holo. Cluck, cluck, cluck. That's 90 цент. Яна, rest in peace our betters. One sting holo 82 цент. Энгийн one sting 12 цент. Come on, give me foil, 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 foil. Гэхдээ би яг тэгээ энэ sticker үүдийг задалснараа нэг тийм кайф авахгүй, emotional damage аваад нэмээд энэнийг би мөнгөөр худалдаж авсан гэж бодохоор economical damage аваашаагаад double damage шалгуулж штэ. Okay, зүгээр шүү, boys. It's fine, boys. This is fine. This is fine. This is fine. Free hack solo 1.5. Оо, анхны profit. Profit, profit, profit. Мэн галзуу шашаа та. Ой, сая skin ий update ээс гадна CS одоо өөр update орж ирсэн үү? Нэг retake орж ирсэн байсан. Энэ beta ч өндөө өрөхгүйсэн шүү дээ. Retake-нээс өөр update байгаа юу? CS одоо сонь сайхан юм байна уу? Again, baited holo man. Оо, бэж first blood нь хөрх үнэтэй биш. Paper нь хүртэл 1.5 доллар юм биш. Энэ динозавртай байна. Энэ 1.5 доллар гинэ. Бэж энэнгээс унгаас мэстэй. Бэ just тийм аймар economical damage-ас авахгүй байгаа байж магадгүй л юм. Maybe. Сайн clock block бол 50-аас дээш хувийн. Money back юм биш үү? L capsule for real, for real. 100% agree. 100% agree. Тэгэхээр Монголд өвөл болсон муухай байна. Би зүгээр саях profit. Хамар мамар битүүрээд эхлэх юм. Тэгээ өвөл болсноос хойш зүгээр хамар битүүрээд эхэлж байна. Эсвэл зүгээр би ханиад хүрсэн болов уу? Мэн өчигдөр халуурч малуураа гиз мэз өвдөө бүр өчигдөр би бүр мяарлаа штэ. Өчигдөр 3 4 удаа ингээд гүйлгээд яг ч гүйл юу 3 4 удаа баагаад. Тэр нь бүр ингээ халуун ногоотой биш та. Аймар шаасан. Урьдчтар хуушур идсэн чинь хямраад. Тэгсэн нэмээ халуураа таниадны юм уугаад тэгж юм орлоо шүү. Тэг хүн нэг ингээд үхэнгээ алдаад нэг сэхэхээр нэг юм за биста би амьд байгаа юм биш гэдэг мэдэрдэг юм шиг гоё. Тэгсэн маргааш 8 гоё эрт туснаа stream хийж мийг шаад. Тэ эрт туснаа 8 key drop-ын бичлэг рекорд хийсэн оройн stream хийж мийгээд. Хэ хүн бас тэ хаяа нэг үхчээ зүгээр л юм шиг байна. That looks nice, man. Та нар боовны савангийн реклам гарч ирсэн үү? Өгсөн 18 та үстэй. Манай нараа 12 байхдаа 18 тэйгээ насаа буруу худлаа шаацсан юм аа. Тэгсэн чинь харин миний яриа Facebook наваа 24 тэйгээ боовны юуны реклам, боовны савангийн реклам гарч ирээд байгаа байхгүй. Тэгээ бага байхдаа <gasps> I wanted that. Тэгээ бага байхдаа насаа худлаа шааштай. Scavenger хоолоо. Та нар гэхдээ яг та нар өөрсдөө насыг хичтэй. Та нар балиар хөгширсөн юм билээ шүү дээ. Үнэн үү тэр. Bro бараг 10 30 хүрч байгаа шүү дээ. Үгүй шүү дээ. Мэн 18 тай шүү дээ. <laughs> Dota тоглолтыг Dota үздэг баачгүй өөрийгөө долоотой гэж шааж байна. Shameless. Actually ёстой 55% over шатсан байна. Юу вэ ёстой 65 доллар? <laughs> Okay, 65 доллар. That's nice.